Төрд үнэлэгдсэн түмэн олон доо нэртэй ажил үйлснээр нь үүн дэлгэр амжилт бүтээл дүүрэн эвийг эрхэмлэж эгнэт сэтгэлээрэн түүчээлэн явсан тэр л сайхан өвөг дээдсийн нүнжиг буян ариун цагаан үйл хөдөлмөр нь нарны цацраг мэт түмэн зүгтэн түгэн дэлгэрч үр хойч ураг удамдан зуун дамжин тусан гэрэлтэж бадамлын хайтал цэцэглэн нахиалсан үрсийнх нь аз жаргалын өрхийг өнөөдөр ийнхүү цэвээтэл татан өндөр үүдийг нээлээ. Гэгээн үйлс гэрэлт мөртөө энэл удмаа салаалан мөчирлөж хэлхээгээ үргэлжлүүлж буй залуу хосын итгэл сэтгэл сарын сайныг саатан өдрийн сайныг өнжин хүлээсэн энэ л өдөр тогтон батжиж хатан суйх бөгжөөр баттхан аавын хүү ээжийн охин өтгөс борд удаан хүндэтгэн дээдэлж өнөр эрдний түүх соёлоон даган өсгөн тормиулсан аав ээж өнөр олон ахан дүүсийнхэн өмнө айл болсноон зарлаж буйн энэ юм аа. Эсгий цагаан нэгээр анхан домнохдоон Хорвоогийн түмэн түүтгэрийг ариусган амьдрахын цаглашгүй их үрдэн дүнний сургаал үгийн ухаарлаар бойжуулсан ачилтаав сономын энх тайван. Эх шиг зөөлөн эгээр өшлөнгийн гунигийг аргадан энгүү цагаан сүгэн шимүүлэн оройн дээдэн эрхлүүлэн дагшин бурхад шиг өсгсөн энэрлдээж даваагийн должмаа нарын хүү төвшин төгс эцгийн голомтоос галаан салгаж ээжийн гэрээс туурга тусгаарлан өнөөдөр зүлэг ногоон талын зүүдэлгүй өтгөн дэнж дээр эвхээтэй хадыг эвшээлгэж эрээн үнийг яриалгаж өндөр үдээн өргөж хоролтооныг түшин хорол баганы нэгийг тулж ураг удмын хаан дунд улам бадрах аз жаргалаан хуваалцсан сууна. Бөгөлгөр их алтайн уулас хүдэн дунд завилагч Дарвин нуруунаас эхлээд Говь-Алтай аймгийн Дорвид сумын уулус өвдөс ерөөл бүхэн хайр энэрэлдээ багтааж авран хайрлах болтугай. Өнөд өнөр олуулаан баяр жаргалаар дүүрэн өнгөт орчлонгийн дээд бүхнийг хүртэж байх болтугай. Аавынхаа энгүй уудам хайрыг мөнхөд санаж хүндлэн дээдэлж хүүгийн ёсоор хайрлж яваарай. Ангир уургаан хөхүүлж аялгуут буян дугааран хөглөн өсгсөн ээжийнхээ морьгүй хоносон шөнүүдийг нэхэн нэхэн бодож эгнэгт хайрлаарай. Ухаан, сэтгэл, хүсэл зоригийг тань тэдэл амьдрал үлсэрэн үндэслүүлж өргөө гэрийн эзэн өнгө жапаа гэргийнхэн энхрий жаахан охины аав болгон өсгснийг магтан дуулж бишрэн мөргөөрэй. Хатан заяанд мэндэлж хадмын босгыг алхаж аавын хүүгийн гэрийг гийгүүлж алдраа үрсэн энгэр тэнгэр эхлүүлэхээр нарт хорвоог онож ирсэн жаргал сайхны отгон заяа та өнөөдөр энхрийн үрсийнхэн гэгээн инээдэнд гэрэлтэн эр нөхрийнхээ нөмөр түшигт жаргахаар гэргий боллоо. Эвийн сэтгэл сахин ханийн заяа түшиж эрх багаснаас чинь энхрийлэн өсгсөн ачдаав ланаагийн жаргал сайхан энэрлдээж дарханы наран гэрэл нартаан талархлын дээдээр сүслэн михийн яслаарай. Хөхрөгч их тэнгэрийн эвгээл дор хөлгүйх далай хөвсгөл нуурын төлөө мэт үргэлжид тунгалаг явахын бэлэгдэл Хөвсгөл аймгийн Жаргалант сумын уулус нь дэргэдээс нь түшиж дээр гэрэлтэгч наран саран мөнхөд ивээж явах болтугай. Гэргий отгон заяа таны үрдэн аялах буйн дуун тасралтгүй мөнхөд үргэлжилж үенс зүтгэл бүхэн нь гэгээн тунгалагаар бүтэж сэтгэл зүрхний гүнээс шимсэн хүсэл ерөөл бүхэн тань сэтгэгчлэн бүтэж байх болтугай. Бүгдийг хайрлах сэтгэлээр бусдыг гэрэлтүүлж тоонот баганыг хамтдаа өргөсөн түшиг нөмөртэй ханиан хүндэлж тулгын голыг нь өнөд бадамлуулж яваарай. Өргөөгөр тань өнгө гэрлээр гийж үргэлжид хайр ундарч байг. Өглөөний нар шиг мандаж өндөр хангайн цэцэг шиг дэлгэрч яваарай. Эрдэнийн цэнхэр улсаас сүлдхийн ром буулгаж, эцгийн алтан өргөөнөөс гал голомтон ихэрлүүлж, танхил залуу насны тавилан зайгаан гэрэлтүүлж, тэнгэр борхны таалал дор наран тоноон өргөж, барамзат хөх огторгуйд аранзад галаан дүрэлзүүлж, өрхөн дээр гэрэлтэх долоон бурханд өлгий тээврийнхээ дууг сонсохоор айл гэр боллоо хосууд минь.